Эгч нар яадаг вэ? Тэр тухай хамтдаа харцгаая. За, өмд авнаа. За, сайн байна эгч энд. Аа, манайх өмдний дэлгүүр. За, тэр ягаан өмдийг авах уу? Аа, за. Жоохон охинд авч байгаа юм уу? За, тэгвэл эгч нь аваад гээ. Хөөе. Хинэ? Хөөе, хэн блэ? Ой, Сарнай, нэш, Сарнай. Үгүй чи найшраад л та. Юу гинэ? Яах, за. За, Сарнай, энэ хэн тус хэн энэ хүүхдэд энэ дүүд нэг туслаад юм эднийг аваад танилцуулаарай. Эгч нь гэл тийш захиалга өгч өдр. За, тэр ягаан өмдийг авч. Юу гинэ? Энэ үү? Мөнгийг дийлэх юм уу? Йоо. Авч чадах юм уу да? За, чи би аваад. За. Энэ ягаан өмдөө. Энэ ягаан өмд чи өөр жоохон хүүхдийн байх ш. Чи чамд бол таарахгүй. Би өөртөө авах гээгүй юм л да. Дүүд авах гол юм л да. Тэгээ эртгээ хэлээч. Уг нь бол за хурдл. Энэ авах юм уу? Тэ авна. Наадах чи авъя. Биш юм авах юм уу? Авахгүй. Энийг энэ өмдөө нөгөө саний ихэнч чи ирсэн тэр их өгч. За. Ямар сонин хүн бэ? Өө сайн яасан? Энийг авъя гэж үү? За. Тэр яасан уншуулахгүй гэсэн. Аа, энэ нөө намайг тан дээр очиж энийг уншуулчих гэсэн шин. Хөөе. Сарнай. Өө тэгэл. А би энийг ав гэж хэлээгүй штэ. Яв гэж хэлээгүй. Сарнай яагаад байгаа? Я би энийг уншуулах уу? За. За мэ энийг авч. Уудлахгүй шүү нэрээ нэг юм л гэт. Өө за. За энийг уншуулах. Дүд. За. Болж гинөө? Зүүн. За. Баярлаа. Дахин үйлчлүүлээрэй. Яах юм нэг аваад яах гэж тусалдаг вэ? Баяртай. Сарнай яана гинэ. За уучлаарай. Би тэгэж уг нь бол хэлээгүй байхгүй. За чи бичээд байгаа бороод гараа. За уучлаарай. Ажлаас чи.